Okay, so we are За, манай засгийн газар болон манай элчин сайдын яамнаас барьж байгаа бодлого гэвэл хөгжлийн ерөнхийдөө төслүүдийг зөвхөн Улаанбаатарт төвлөрүүлэх биш, хамгийн одоо алслагдмал, хамгийн захын аймагуудаар мөн одоо энэ төслүүдийг авчрах байгаа. Түүний хүрээнд бид нар Дорнод аймгийг сонгосон байгаа. А мөн энэ хүрээнд бид нар Увс аймгийг сонгосон. Тэгэхээр Монгол улсын хоёр хязгаарт энэ цэцэрлэгийн төслүүдээ бид нар хийхээр төвлөрж байгаа. Тэгээд яг цэцэрлэгээс эхэлдэг нь ямар учиртай юм бэ гэвэл хүүхдүүдийн, тийм ээ, хамгийн одоо эхний боловсролын одоо юуг, тийм ээ, шатыг зөв эхлүүлээд тэр хүүхдүүдэд одоо сайн сайхан тийм одоо юуг тав тухтай орчин эхлүүлэх юм бол тэд нар цаашдаа одоо хүн болж өсөх те тэр юунд нь сайн үндэс суурь болно гэсэн үүднээс бид нар цэцэрлэгийн юунаас төслөөс эхэлж байгаа юм аа. Тэгээ одоогийн байдлаар бол бид нар бол цэцэрлэгийн асуудлыг бол Монгол улсын бүх одоо орон нутагт, тийм ээ, ядаж нэг хоёр ч юм уу тийм цэцэрлэг байгуулах асуудлыг бол бид нар түлхүү хандна. А ер нь бол манай энэ төслийн хүрээнд бол эрүүл мэндийн төвүүд, сумын эрүүл мэндийн төвүүдийг бас бид нар анхаарч ажилладаг. Тэдгээрийн одоо хүртээмжтэй байдал, тийм ээ, тэдгээрийн одоо орчин нөхцөлийг сайжруулах гэсэн юм байдаг. Development projects all around the country.